За сайн байна. Та бүхэн өдрийн мэндий. Намайг Наран Булгантай. Академик сургуулийн сэтгэл зүйн төрлөө төгсөөд өргөтлөлийн дэндээ мастерийн зэрэг голын сурч байгаа юм байна. За тэгэхээр өнөөдөр сургуулийн сэтгэл судлалын сэтгэл зүйн одоо зөвлөгчийн үүрэг хэрэгцээ Монголд ямар байгаа талаар энэ хүн ихтэй дурдхай хүслээ. За эхлээд дараагийн үндсэн одоо дөрвөн хэсгээс бүрдэн. За ингээд цаг хугацаа баг учраас сэтгэлийнхаа одоо үндсэн скриншот орё гэж бодож байна. За аль нь болсон бүхний энэ дээр одоо ерөнхийдөө бүр дагуулт болох юм шиг гардаг. За тэдгээр зөвхөн бүр дагуултын нэг нь бол одоо сүүлийн хүмүүсийн сэтгэлийн гарч байгаа энэ өөрчлөлт үүсгэж хэлж байна. Тэгэхээр өнөөдөр миний тавих гэж байгаа эрхэл бол энэ хүү одоо сүүлийн бүр дагуултын нэг бол сэтгэл зүйн одоо өөрчлөлтөөс урган гарч байгаа энэ асуудалтай холбоотой юм аа. За улс орны хүчин гэрээр одоо улс орны хүчлийг дагаад хүмүүсийн сэтгэлийн гарч байгаа янз бүрийн эерэг сүрэгийн хүчин зүйлүүд эргээд нийгмийн одоо харилцаанд маш их хөдөлгөдөг. За жишээлх юм бол одоо өдөр хүчтэй улс орнуудын одоо ажилт үзэхэд чинь одоо Америкийг авч үзэл та. Америк бол одоо сүүлийн жишээлүүд зэр зүсгтэй холбоотой юм гэдэг нь маш их гарч байна. Тэгэхээр энэ гинт хэрэгжүүлж байгаа хүмүүсийн ихэнх нь дандаа сэтгэл зүйн ямар нэгэн асуудалтай өөрийгөө хэмнэх чадвар суул ийм хүмүүс одоо их байна гэдэг тогтоогцсон юм одоо мэдээ баримтууд бол нэлээдээ. За тэгвэл бидний ажил амжилт жоо солонгос улсад ямар байна вэ? За сүүлийн энэ жилийн судалгаагаар солонгос хүмүүстэй амиг олонроо дэлхийд нэгдүгээр зогсож байгаа. За өсвөр үеийн бол нас төгсөлт нь бол нийгмийн сэрж байгаа янз бүрийн стресс гэр бүл эдийн засгийн холбогдлоо янз бүрийн одоо стресс асууж мөн хямралд орж улам одоо амиг олонлож байгаа юм зүгтөө бол нэлээд ажиллаж тавсан байна. За хэдэн өдрийн өмнө ч гэсэн бас нэг одоо том тухайд амиг олонсон тухайгаас том телевизээр олсон гэж бодож байна. За тэгэхээр өнөөдөр хүүхдүүдэд ялангуяа хүүхдүүс рүү ихэнх иймэрхүү төмчлөд ч гэсэн бас сэтгэл зүйн олон юм зөрөлдөхийн асуудлууд байгаа учраас бид нар бол бас ялангуяа хүүхд рүү одоо хандаж одоо анхаарал хандуулах зүйл нэг нь болсон гэж хэлж байна. За тэгвэл Монгол улс маань ямар байгаа вэ? За тэгэхээр өнгөрсөн 2014 онд за нийслэлийн хүүхд төмчлөлийн төв болон одоо энэ MNCG гэдэг компани одоо хамтраад хүүхдийн одоо хүчирхийлэлт өртөж байгаа байдлыг судалгаа гэсэн үг сонирхолтой судалгаа бол хийсэн байна. За энэ судалгаанд одоо гарсан үр дүн авчсан бол нийт судалгаа энэ судалгааг бол нийслэлийн 7 дүгнийн 11-аас 18 насны одоо улс үеийнхэн болон за эцэг эхчүүд тэр нийт 400 хүний хамарсан гэж судалгаа бол хийгдсэн байсан. За энэ судалгаанд оролцсон нийт эцэг эхчүүдийн 63% нь хүүхдүүд бие махбодын болон одоо сэтгэл зүйн юм шийдвэрлэхийг бол өгдөг өгсөн юм одоо хариултыг өгсөн байна. Тэгэхээр энэ бол бас нэлийн өндөр тоо хүүхдүүд бол хүчтэй давтаж байгаа нь бол одоо үнэн байна гэдэг бас нэг баталсан юм судалгаа байна. За тэгэхээр энэ судалгаанд одоо бас нэг сонирхолтой одоо юм тайлбар өгье. За хүүхдийн сэтгэл зүйн зөвлөж байгаа шийдвэрлэхээс хараа зөвлөндөө хэл амар дурамжилдаг. Эсвэл одоо хүүхдтэй ярилцахаас татгалздаг гэсэн одоо ийм хариултууд одоо нэлээд өндөр хувь гарсан байгаа. За цэнхэр том цэнхэр нь бол одоо эрэгтэй эмэгтэй хүүхдүүд ари бүгдийг нь бол одоо эрэгтэй хүүхдүүдийг одоо ингэж хөөс ялгаж гаргасан одоо ийм одоо судалгаа. За энийг бол уг одоо судалгааныхаа яг өөрийн дээр судалгааны материалаас одоо скин хийж одоо ийм зэрэг авсан энэ ашигласан байгаа. За тэгвэл үүнтэй холбоотойгоор өнөөдрийн тавьж байгаа эрхлэлийнхаа дэлгэцийг одоо энэ чиглэл рүү энэ одоо чиглэл рүү хандуулж өнөөдөр Монгол улсад хүүхдүүдийн дунд сэтгэл зүйн ямар асуудал одоо илүү зохилж байна вэ? Тэгээд энэтэй холбоотойгоор сургууль бүр сэтгэл зүйн одоо зөвлөгч байх шаардлага хэрэгцээний тухай энд авч төвлөрсөн. За тэгэхээр эхлээд тавьчихсан сургуулийн сэтгэл зүйн зөвлөгөөний тухай маш тавьчихсан юм зүйл гэж бодож байна. Анх Америкийн нэгэн улсад гайдэнс буюу одоо символч гэдэг нэрээр одоо хүмүүс явуулсан. Сургуулийн насны хүүхдүүдэд тохиолж байгаа бүх асуудалд нь одоо туслах юм зорилгоор гарах бий болсон. Тэгээд дараа нь 1952 онд бол анхны ёсны одоо холбоо болж сургуулийн сэтгэл судлаачдын холбоо гэсэн нэрээр үйл ажиллагаа явуулж ирсэн. За үүнд бол одоо хөгжиж хөгжих нөлөөсөн гэдэг нь одоо түүх үйл явдал бий. 1905 онд одоо Альберт Альфред одоо Бинет буюу одоо бас Стэнфорд гэдэг нэрээр явдаг одоо оюун ухааны одоо тест одоо энэ шалгуур тест байгаа. Энэ тест одоо зохиогдсон явдал. 1913 онд Америкт мэрэгжлийн чиг олгох үндэсний холбоо одоо байгуулагдсан явдал байгаа. Бас 1942 онд сэтгэл судлалын алдарт эрдэмтэн Карл Рожерсийн одоо тийм шин сэтгэл зүйн одоо зөвлөгөө өгөх арга одоо бий болсон явдал гэдэг маш их том нөлөө үзүүлсэн. За тэгвэл сургуулийн сэтгэл зүйн ямар үр дүнтэй вэ гэхээр хүүхдүүд өөрийгөө таньж мэдгээд бас өөрийнхөө сэтгэлийн өдөгнийг илэрхийлж тэгээд өөрийгөө ямар цаг чанартай болохыг таньж мэдэх дээрээс нь мэрэгжлийн чиглэлийн зөвлөгөө авах эцэг эхнэр нартай холбоотой зөвлөгөө авах зэрэг энэ бүх асуудлуудад бол туслах үүрэгтэй. За хүүхдүүд бол ер нь сургуулийн сэтгэл хүүхдүүдийн гаднаас ирж байгаа янз бүрийн сөрөг нөлөө нийгмийн сэтгэл зүйн нөлөөллийг одоо хамгийн гол тусгаж авдаг. Өөрөөр хэлбэл хүүхдүүд одоо нийгмийн сөрөг нөлөөллийг одоо хамгийн хурдан бөгөөд одоо хамгийн түрүү одоо ингэ тусгаж авах юм одоо хандлагатай байдаг. За энийг бол сэтгэл зүйн эрдэмтэн Альберт Бандурагийн Бобо хөвгөлтөд туршилтаас бол харж олно.
За энэ төсөлд бол юу харуулдаг вэ гэхээр хүүхдүүд өөрийнхөө нүдээр одоо ялангуяа төвчүүдийн юм бусдын хийж байгаа үйлдэлийг хараад тэрийг дагаж ажиглаж дагаж хийснээр одоо аливаа зүйлд ингэ суралцдгаа гэсэн одоо зүйлийг харуулсан юм одоо туршлага байгаа. За тэгэхээр эндээс энд бол одоо төвчүүдийн хийж байгаа үйлдэж байгаа үйлдэл энэ бүхэн бол хүүхдэд маш их нөлөөтэй юм гэдгийг бас эндээс харуулсан байгаа. За тэгвэл өнөөдөр Монгол хүүхдүүдийн дүнсэлт хэзээ ямар асуудал байна вэ? За энийг бол тодорхой судалгааны одоо материалтай холбоотой тайлбарлая. За өнгөрсөн 2014 онд одоо Улаанбаатар дахин Монгол айдын 5 сургуулийн 285 сурагчид одоо хамгийн судалгаа хийгээд ирсэн байгаа. 10 сургалттай, дотоод 4-6 сургалттай одоо ийм асуудал байгаа одоо судалгаа хийсэн байгаа. За энэ судалгааны дүнээс одоо маш төвчхөн юм хэлцүүлж танилцуулахад за одоо хүүхдүүдийн одоо хамгийн анхаарал татж байгаа гэсэн асуултуудыг бол энэ оруулахыг зорьлоо. За үсэрхэн одоо үеийн хэрэгжүүлж байгаа хамгийн их одоо тохиолж байгаа асуудал ямар асуудал байна гэдэг асуулт нь хүүхдүүдийн одоо 50.8% нь бол архитект холбоотой асуудал гэж одоо ингэж хэлсэн байгаа. За энэ бол хүнээс гадны өнөөс хүн нөлөө байхаас гадна хүүхдүүд бас өөр бүхэл нөө сэтгэлийн тайлбартайгаа янз бүрийн одоо сэтгэл хөдлөл, тэгээд сэтгэлийн шарах, сөрөг дурсамж зүйл гэсэн одоо ийм бас сэтгэл зүйн нөлөөлөлд ус байх үндэслэлтэй. За үүний дараагаар бол ерөнхий нөхцөлд холбоотой асуудал бас байгаа. Дэлхийн боловсрол хүмүүстэй холбоотой асуудал ч гэсэн бидний дунд байгаа гэж хүмүүс өөрсдөө бол ингэж харилсан байна. За дараа нь чи ямар асуудалд одоо хамгийн сэтгэл хөдлөлтэй байна гэж асуусан асуулт нь бол ихэнх одоо 18.9% сурлах дүнтэй холбоотой асуултанд бол нэлээд сэтгэл хөдлөлтэй гэдэг нь харилсан байгаа. Үүнээс гадна аав ээж аргадах, өвдөх гэсэн харилцуудыг бас нэлээд өгсөн байгаа. Тэгэхээр энэ ямар нэгэн зүйл хэдийг санаа зовж хэдийг төгшин гэдэг бол өөрөө сэтгэл зүгт бол энэ одоо хэвийн бус юм одоо үзэгдэл юм. Үүнийг бол англиар anxiety буюу одоо монголоор орчуулж бас одоо хэд төгшлийн эмгэг сэтгэл төгшлийн эмгэг гэж одоо ингэж орчуулж орхон за энэ бүр одоо тийм эмгэг байдаг. А тэгэхээр хүмүүсд бол энэ рүү одоо явахгүй тул хүмүүсийг бас утсан зэрэглэх асуудал бас нэлээд чухал байдаг юм аа. За дараа нь чи бусад хэр зэрэг одоо өөрийнхөө нэгжлэлтэй илэрхийлдэг вэ гэсэн асуулт нь хүмүүсд бол тийм чөлөөтэй илэрхийлж чаддаггүй гэж хэлсэн хүмүүс 47 хувиар байхад илэрхийлж одоо гарахыг хүсдэг вэ гэсэн хүмүүс 55.6 хувиар байна. За тэгэхээр өөрийнхөө дотор бий болж байгаа бид нар ч гэсэн ялгаагүй хүн дотор өөрсдөө бас тэрхийн янз бүрийн эерэг сөрөг хөдөлгөөндөө ингэж гадагшаа илэрхийлж гарахгүй тэрийнхэн өөрийнхөө давтах хүсэлтээ ингээд бүр тэт их дараад ингээд яг өөрийнхөө чиглэлд байх юм бол энэ үс их одоо сөрөг дагавартаа энэ нь бол яг үгээр цааш нь одоо гүнж готрох буюу депрешн одоо тусгад нөлөөлдөг. Дээрээс нь энэ цаашаа бол одоо нэг амин болох энэ эрсдлийг бол дагуулхад хүрдэг. А эсвэл бол энэнийг гадагшаа дайрч бодлохын хөдөлгөөнөөр дандаа ингэж гадагшаа уур хэлэнгэр ч юм ингэж гаргадаг. Тэгэхээр энэ бол бас одоо уур хэлэнгэр ингэж гадагшаа гаргадаг нь болохоор нийгэм буюу одоо бусдад тийм одоо хол хүмүүс төвчлөх бас өөр сөрөг мөр дагавартаа байдаг юм а. За ямар асуудал асуудал сүлийн үед их стресс олж байна вэ гэсэн асуулт нь одоо хөргийн ихэнх хэрэгтэй холбоотой асуудал гэж одоо их таарсан байна. Тэгэхээр гэр бүлийн орчинд бол сая бас энэний өнгөс сүлийн дээр гарсан хүчлийн л болон сэтгэлийн нэгдэлтэй холбоотойгоор хүүхдүүд бас одоо гэр бүлийн орчноос нэлийн стресс олж байгаа нь бол энэ харагдаж байна. За дараа нь сургууль хүнд бол одоо асуудлаас бол бас стресс олж байгаа нь харагдаж байна. Тэгэхээр энэ бас хүүхдүүдийн харилцаа тэгээд нөгөө дүн сургууль тэгээд янз бүрийн одоо энэ бас нэг орчин бас нөлөөлж байгаа ах гэж бодож байна. За дараа бусад одоо нийгмийн орчин Улаанбаатар хүмүүс бол ингээд Улаанбаатар ухтаа тий тэгээд орой шинэ ганцаараа явхаас яаж юм өдр гэдэг одоо ийм асуудлуудыг нэлээд тоолсон байгаа. За ийм одоо ерөнхийдөө за энэ асуудлыг өгөөж үзэхэд ерөнхийдөө нэгдүгээр бүгдүүдэд архитектор холбоотой асуудал их байгаа байна. Хоёрдугаар харилцааны асуудал бол ер нь бас бүгдүүдэд байна гэж ингэж үзэж байна. Гуравдугаар хүмүүсд одоо сэтгэлийн хөдөлгөөний илэрхийлэл сэтгэл хөдлөлтөд холбоотой ийм асуудлууд бас бүгдүүдэд байна гэдгийг бид нар одоо харж байна юм аа. За дараагийн судалгаа энэ бол ханаа их сургууль хамт судалсан зүйлсийн багт хамтад Ази төрөө орнд хийсэн судалгаа байна. За энэ судалгаанд нэг би орчуулж Монгол хэлний зохицуулагчаар гомд судалж ажилласан. За энд бол Монгол хэлний төгс давхар улааны одоо 6 сургуулийн одоо нийт 581 ирсэн сургууч бол энэ судалгаанд оролцсон байна. За энэ судалгааны одоо товчхон дурдлаад энэ судалгаанд яг бидний анхаарлыг татсан гол асуултуудын энд графикаар одоо хуваарь үзүүлээ. За энд бол ерөнхийдөө бол гудиг готрал дараагийн ганцаардал дараг ганцаардлыг одоо тодорхой хэмжээнд одоо ингэж ганцаардж байсан. Дараагийн нь амийн орлогсохоо бодож байсан. За мөн одоо ямар сургалт сургалт авахыг хүсч байгааг нь стрессгүй байх. Стрессээ сайлах арга тухай судалгаа одоо тийм одоо сургалт авахын хүс ийм одоо хариултуудыг өгснэг. За практикийн анхаар одоо ингэж тодорхой танилцууллаа. За хамгийн анхаарах асуудал бол тийм хамгийн сүүлд байгаа гурвын одоо ямар нэгэн байдлаар одоо хүүхдүүд одоо хүчрхийлэл өрт эсвэл хин нэг нь хүчрхийлэл ийм хүн жоохон 20-аас дээш гарсан байгаа. Тэгэхээр энэ бол бас нөгөө өмнө сая өнгөрсөн жил гарсан судалгаатай холбоотойгоор ер нь хүчрхийлэл бол ер нь бие
хүмүүний бүчирхэлт эцэг их хүмүүстэй бүчирхэлт гэдэг чинь ийм нийгэм даяараа нэг юм бүчирхэл зүйл яваад байна гэдэг ерөөд байгаа юм. Энэ 3 жилийн турш хаасан байгаа. А энэ гарсан хуудлахаар 3 жилийн турш ингээд гарсан бүх одоо судалгаануудын статистик үзүүлэлтээр гаргаад тэрийг одоо үндэслэн одоо ийм үзүүлэлтүүд байгаа. А энэ нь товчхон хэлцэл. За ингээд ерөнхийд нь бол яг саяны одоо график үзсэн төлөвтэй за тодорхойлоод одоо гол гол ийм одоо асуултуудыг ингээд сонгож өгч гисэн байгаа. За энэ үеийг нь яг нөгөө их үе скин гэж одоо ингэж өгч гисэн байгаа. За ингээд энэс үргэлжлэхэд одоо Монголд бол гадны соёлын нөлөө, даяар шиг хөгжлийн хурд гэдэг одоо монголчууд зам чулууг өгчих гэж одоо их бүгдээ зам чулууг болсон байна. За энэ бүхдүүд бол хүмүүсийн хөгжил, ялангуяа хүмүүсийн сэтгэл зүйд одоо маш их нөлөөлж байна. Тэгвэл юу ч хүмүүсийн нөлөөлөд гэнэ үү? Ямар сэтгэл зүйн өөрчлөлтийг авчрах гэнэ гэдэг бол судлах шаардлага бол одоо энэ маш өндөр байгаа. За тэгээд Монгол хүмүүсд бол өнөөдөр гар утас, компьютер тоглоом биш, харилцаа хэрэгтэй. Энэ амин харилцаа хэрэгтэй. Тэгэхээр энэ амин харилцаа юмас эхлүүлэх яриаас эхэлдэг. Энийг бол гэр бүлийн харилцаанаас сурдаг. Тэгэхээр хэрэв гэр бүлийн харилцаанаас бид сурч чадахгүй сэтгэл зүйн дамжуулалт энийг одоо эзэмших боломжтой. Тэгэхээр энд бол сэтгэл зүйн өөр бол маш одоо том байгаа. За тэгвэл гомбарт нь бол одоо Монгол хүмүүс, Монгол хүний оюун ухааны одоо сэтгэл зүйн өөрөөр судлах асуудал үндэсний бодлогын хэмжээд хэрэгтэй асуудал үүсчээ. А тэгэхээр энд бол одоо тиймээс сэтгэл судлалыг одоо хөгжүүлж ялангуяа одоо сургууль хүмүүсээ сэтгэл зүйн мэдлэгтэй болох ийм цаг бол нэгэд болсон байна гэдэг нь бол эндээс амьд үзэл шиг хөгжлөө. За анхаарал тавьсанд баярлалаа. Цаг авч үзээд